За сайн бацхан уу Дэлхийгээр Аялагчдаа. Тэгээ өнөөдрийн маань Дэлхийгээр Аялагчдын Яриа цуврал лайв хийж байна. 18 дахь дугаар дээрсэн байна. Уг нь бол 7:30-аас эхлэх хэрэгтэй. Тэгээд нэг тодорхой бас нэг гинтийн ажил гарсан тул тэгээд 4 цагаас одоо хийж байна. Тэгээд өнөөдөр маань зочноор болохоор Мальдив орноор аялаад ирсэн Сараа маань байгаа. Тэгээ мөн 25-аас 25 улс гэдэг зорилготой нь олон аялагч нараас мэдж байгаа. Тэгээд энэ зорилготой ер нь хүрэх төгч ийн гэдэг талаар ер нь гол сэдэв маань болохоор ер нь Мальдив олон хүмүүсээр Мальдивээр явахыг маш их хүсдэг. Тэгээ зарим нь өстой бас сараа гэдэг гоё мөрөөдлийн газар гэх. Тэгээ Сараа маань сайхан яваад ирсэн учраас бид тэр талаар ярилцгаална. За сайн байна уу Сараа? Сайн байна уу? Өдрийн мэнд хүргэе. За тэгээ сайн явж ирсэн. Сайн явж ирсэн. 30 өдөр өглөө ирсэн аяллаасаа. Хамгийн сүүлийн аяллаасаа. Хаачаа дөрөв хамгийн сүүлд? Хамгийн сүүлд Шри-Ланк. Тэгээ Индонезийн Бали хоёрлоо очиод ирсэн. Тийм 14 хоногийн хугацаанд аялаад ирсэн байгаа. 14 хоног. Тийм. Шри-Ланк, Индонезийн Бали. Мальдив руу хэзээ явсан мөлий? Мальдив руу нэг 19 хоногийн өмнө явсан юм уу? 19 хоногийн өмнө. Тэгэхээр чинь за нэг хагас сар гарны өмнө яваад ирсэн. Тийм. Мальдив руу явж ирчээд 4 хоног Монголд амарчаад тэгээ дараагийн аялалтаа 14 хоног яваад ирсэн. Ядарч байгаа. Ядарч энэ 6 сараас эхлээд ер нь өчигдрийг хүртэл нийт 4 удаа аялсан гадаг шагаа. 4 аял. Тэгээ 3 сарын хугацаанд явсан. Одоо жоохон ядарч 1 сар ер нь амралтаа авна гэж бодож байгаа тийм. Яагаад ер нь Мальдив руу аялахаар болсон бэ? Хүн болгоно ер нь л ядаг л дээ яг юм чинь хэрэгтэй. Ер нь юуг л юус хизэнээс шийдчих. Ер нь хизэнээс бодож байна. Ерөнхийдөө яг Мальдив гэдэг ойлголт надад байгаагүй. Тэгээ хамт аялдаг байсан хүмүүс маань хамт зүүнэд Азар аялжсэн хүмүүс надад хэлжсэн байхгүй. Чи Мальдив руу аялал зарлаа чи бид нар хамт авир шүү Мальдив гэдгээ би яагаад хүн болгоно тэгээд сонирхоод юм бол гэд судалж эхлээд тэгээд үзсэн чинь яг нөгөө нэг хүмүүс эднахтэй айгуу гоё ресортуудтай цэв цэнхэр тонглог далайтай гэд тэр бичлэгүүдийн зэл за би ер нь явъя гэж шийдээд гэтээ анх явахдаа нэлээд айцтай байсан л да ягаад тэгэхээр зөвхөн мөнгөтэй хүмүүс очдог те зөвхөн нөгөө нэг балсараа тэмдэглэх гэж байгаа хүмүүс л тиймэрхүү хүмүүсийн очдог газар өөрөвчтэй аялагч бид нар ер нь яах болтой бол гэж бодож исэн. Гэхдээ яг сайн судалж үзээд тэгээ за явъя гэж зориг шулуудаад явсан. Тэгээд сэтгэл ханамж 200% та. Тий. Дахиж явмаар л 9 сард явмаар байна. Тий. Ер нь явах юм дээр яхад хит хонсон гэлээ. Мальдивт нийт 4 хонсон. 4 шин 5 өдөр болсон. 4 шин 5 өдөр. Тийм. Эндээс тэгэхээр за хамгийн гол одоо номер 1 асуудал за аялагч нар аялах газараа сонгочлоо. Тэгээд дараагийн асуудал визтэй визгүй гэдэг. Тэгээд виза хаанаас авав? Виза шууд хил дээрээс нь авсан. Тэгээд юу байсан л да яг явъя гэд шийдээд тэгээ яг нөгөө визний асуудлаа би ингээд онлайнаар судалжсэн чинь ер нь бол дэлхийн бараг ихэнх улсуудад Мальдив маань өөрөө визгүй байдаг. Тэгсээр нэ Монголыг болохоор visa on arrival гэдэг очингуудаа авдаг тийм юмтай байсан. Тэгээд $50 хавцаа гэсэн баха. Тэгээд юу ч гэсэн за ингээд за очиод авахд ямар ч лсэн болох юм байна гэж шууд аялаа төлөвлөж эхэлсэн. Очиод очисон чинь шууд нөгөө штамп дараад тэгээд оруулт юм лээ. $50 чинь тэгээд гэтээ тийм фи байхгүй. Тийм визний хурамж өгөөс. Тэгээд хэд хоногийн виз вэ? 30 хоногийн. Тийм. Монголчуудад болохоор ямар нэгэн хурамж байгаагүй. Тэгсэрнээ бас нөгөө бүх материалын шалгаад тэгээд оруулт юм лээ. Бүх материал гэдэг нь паспортын тийм тэгээд нөгөө энэ тэр юмнуудын шалгаалт тэгээд хил дээрээс нь штамп дараал оруулдаг тийм газар лээ. Одоо тэгэхээр ийшээ нислэг гэхээр аль нислэг рүү явуулах зүгээр вэ? Одоо нислэг хаанаас явах вэ гэсэн үг л дээ. Аль гэдэг. Ерөнхийдөө би яг хамгийн анх судалж байхдаа би ингэсэн. Яг нөгөө миний аяллаа ерөнхий нөгөө нэг юм чиглэл байдаг шүү дээ. Нэг удаа аялахдаа нэгэн газар руу очих биш. Хэд хэдэн улсаар дамжин гэ. Тэгээд би төлөвлөж байхдаа болохоор хамгийн анх Тайландын Бангкокоор дамжиж аялъя гэж төлөвлөжсэн. Ягаад тэгэхээр яг Бангкокоос Шри-Ланкийн Коломбор транзит хийгээд тэгээд Мальдив руу явхад ер нь бол боломжийн тусч байсан байхгүй. Тэгээд ингээд судлаад үзсэн чинь Малайзийн Куала-Лумпураас боломжийн нислэг байдаг. Сингапураас бас боломжийн нислэг байдаг юм лээ. Тэгээд Малайзиа, Сингапур. Тийм. Тэгээд ер нь хамгийн сүүлд бид нар Сингапураас ниссэн. Тийм. Сингапур руу Бээжингээс Сингапур. Тийм. Эндээсээ Бээжин ороод Бээжингээс Сингапураас цаашаа. Нийт ер нь хэдэн цагийн нислэг үлдээ. За шууд Улаанбаатараас гараад Мальдив руу хэрэг. Гэтэ бидний хувьд болохоор ер нь бол Бээжин хүртэл дандаа газраар явдаг. За хэрвээ эндээс Бээжин нисэх гэвэл 2 цаг. За Бээжингээс Сингапур руу 6 цаг.
За 8 цаг тий. Сингапураас Мальдивын нийслэл Малиро 4 цаг 30 минут. Тэр чинь 12.5 цаг. Ер нь бол айгүй урт зам байсан тий. Гэтэ бидний хувьд болохоор яг Куала-Лумпур орсон, Сингапур ороод ингээд замаараа амраад явсан болохоор харьцангуй гайгүйсэн. Шууд нисэж очиагүй. Тий. Гэтэ ер нь шууд нисэвэл 10 хэдэн цаг л бараг. Тий. Гэтэ ихэнхдээ юунд ер нь бол 2 транзит хийн гэсэн үг. Яг бүр Бээжингээс шууд тийш нислэг бол байхгүй. Тий. Тийм байсан. За шууд ингээд за Мальдивт ирчлээ. Штабад орлоо. Анхны сэтгэл шууд юу мэдэрсэн ингээд. Шууд ингээд нүдэнд басан. Мэдсэн болгоно сэтгэл өгдөө шүү дээ. Гэтэ хамгийн гол нь бид нар шүн буусан. Тэгээд юу яасан бэхгүй. Штамбад оруулах гэжсэн чинь нөгөө гаалийнх нь ажилт нь таан байрлах ингээд нөгөө байрлах газар асуугаад тэгээд буудлаа захиалсан байсан болохоор энд гэдгсэн чинь ганцхан энэ буудал буух юм гэдэг. Шоолж инээжсэн байхгүй ягаад гэвэл бид нар тэнд зүгээр нэг жирийн 3 одтой буудал буусан. Тэгээд ягаад тэгэхээр тийшээ угаасаа л мөнгөтэй хүмүүс явдаг. Бид нар шиг өрөвчтэй аялагчид нэлээд ховор. Тэгээд ямар нэг ресортод байрлахгүй мó зөвхөн Малийн хотод бол байх юм уу гэдэг өнгө аясаар шоолж байсан. Тэгээд үгүй эндээ л байна гэд юу ч гэсэн Штамбад оруулаад ороод орой байсан болохоор тэгээд дээрэс нь хамгийн сонин нөгөө нэг Мальдив маань өөрөө юм жижиг арлуудаас бүтсэн улс нөгөө этол гэж нэрлэдэг юм л жижиг арлуудаас бүтсэн улс. Тэгээд онгоцны буудлын болохоор Мали гэд нийслэлээс өөр арал дээр байдаг. Буунгуудаа тэр онгоцны буудлаасаа заваар Мали хот руу яваад тэгээд юу руу очиж ирсэн зочид буудлал руу. Тэгж явхад болохоор заваар авчаа дараа нь ачаага нэг жижигхэн нөгөө нэг монголоор нэг амжиргаа цагаан гэж байдаг шүү дээ. Тэнд цүнхнүүдээ өгсөн өөрсдөө таксийн цугаа тэгээд ингэ тойрч очиж ирсэн. Тэгээд замдаа Сингапурт жоохон нөгөө нэг өдөржин алхаад юм хүмүүзээд баг зэрэг ядарсан байсан болохоор тэр өдрөө зүгээр очиод буудалтай амраад тэг маргаашнаас нь бидний яг Мальдивын аялал эхэлсэн. Тий. Гэтэ тэр шөнө очиход бол яг харанхуй байсан болохоор юу ч харагдахгүй тэгээд тийм байсан. Тий ядарсан байсан болохоор тийм байсан. Одоо тэр замаа өн тэгээд ер нь өртгөх нь хэр байна? Мэдээж үнгүй бичлэл гэдэг эсвэл үнгүй юм уу? Ерөнхийдөө Мальдив бол Мальдив өртөг ер нь төсөөлснөөс үнэхээр хямд байсан. Бүр үнэхээр хямд. Ягаад тэгэхээр яг нөгөө анх судалж байхад тий зөвхөн мөнгөтэй хүмүүс очдог гэж бодчихсон бол нэг өдрийн хоолны дунджаар $2 юм уу? Монголтой л адилхан. Өдрийн хоол. Тий. Зүг юу гэх нэг 5 хоол тий 5-6 мянган төгрөг. Тэгээ өглөөний цай нь болохоор буудлаасаа өгчин аюу гой бүфе хоолтой. Тэгээ оройны хоол өөрсдөө бас л $2-3 аваад идчихэн. Дээрээс нь нийтийн тээвэр гэвэл тэр жижиг арал дээр яг таксигаар явж болно. Эсвэл алхах чинь. Тэгээд арлаас арлахаар нь болохоор тийм завнууд явдаг. Тэр нь болохоор бас л $1 ч юм уу Монгол мөнгөөр $1.5 ч юм уу тийм Монгол мөнгөөр 1500 ч юм уу аюу хямдхан. Тэг би ерөөсөө тэгж төсөөлөл өгсөн болохоор гээл баярлалаа. Тийм. За тэгээ Мальдивд яг юу үзв? 4-5 хоногтой ер нь бол. Бид нэг 5 өдөр болохтой манай хүмүүс болохоор би болохоор снорклинг хийсэн, манай хүмүүс дайвинг хийсэн. Тэгээд нөгөө нэг гой цагаан хэлстэй цэнхэр устай ирэг дээр бич дээр очиж амарсан. Тэгээд resort дээр очисон нөгөө нэг хүмүүсийн очих дуртай тэр resort дээр очисон, завин аялал хийсэн. Зүгээр нэг нөгөө локал арал дээр очисон. Тэгээд яг нутгийн хүмүүс их амьдардаг. Тэгээд хотын аялал хийсэн. Өөрсдөө тийм амралтын байдалтай байсан ерөнхийдөө. Тий. Тэгээл тэр юу гэх яг нөгөө анх төсөөлжсэнээр л айгүй үнэтэй газар очиод тийм ч их зүйл хийж чадахгүй те яг гол юм аа л үзээд буцъя да гэсэн бодолтой байсан хүмүүс очингуудаа нөгөө төсөөлснөөс бүр харьцангуй хямдаар нөгөө нэг activities хийгээдсэн чи бид нэр амар сэтгэл ханамж өндөр тэгээ дээрэс нь resort-од очино гэж төсөөлөгч байсан зүудлээч байсан гэсэн чинь боломж гараад нэг өдрөөр resort-од очиж амарсан. Тэгээд үнэхээр гоё байсан. Харин чиний зурнууд Facebook дээр гарч ирсэн би хөөх ямар гоё юм бэ л гэж байна. Би бүр төсөөлөхгүй Мальдив шүү дээ энэ чинь тэгээ зүгээр за би чинь шивч шүү дээ Мальдив харин тийм одоо бодол төрж ирсэн үү гинвэнд ингээл байжсэн үү би нэр Мальдив харин би яг ингэж бодсон яг хөө тэрийг би яг яаж гэхээр нөгөө Мальдивын зурнуудаа Instagram дээр оруулсан чинь нэг охин өстө баяр хүргээ чи зүгээр ингээд зоригтой хүрсэн байж тээ гэж хэлсэн байхгүй. Тэгэхээр би нэрээ тийм шүү. Би Мальдивт ирсэн байж тэгэл тэр болгоны хүн болгоны очиод байдгүй газар зориглоод за явъя гэж шийдсэн. Тэгээ тэндээ очсон. Нөгөө нэг гоё газар амраад байж гэн хэрэг тухай үед айгу гоёсэн. Тэгээ дээрэс нь
хамт явсан хүмүүс нь бас айгүй гоёсэн. Тийм. Тэгээд Мальдивын талаар төсөөлснөөс ер нь бол шал ондоо л байсан. Тийм. Хүмүүсийн хэр санагдав? Тэгээ хамгийн чухал ер нь perfect. За яагаад үнэхээр гоё хүмүүс. Яагаад тэгэхээр Мальдив ерөнхийдөө нөгөө жижиг мэдээллийн чанартай юм гэхэд Мальдив нэг 350 гаруй хүн амтай. 350 гаруй мянган хүн амтай. Тэгээд 200-аад тийм жижиг арлаас бүрддэг. Тэгэнгүүтээ ямар дотооддоо ямар нэгэн үйлдвэр байхгүй, дотоодын бүтээгдэхүүн юу ч байхгүй бүх юмаа импортоор оруулдаг. Тэгээд ганц нөгөө нэг юу эдийн засгийн юунаас одоо нөгөө нэг бүрддэг вэ гэхээр аялал жуулчлалаас мөнгөө бөнгөж босгох юм билээ. Тэрнээс ямар нэгэн бүтээгдэхүүн үйлдвэрлэл тийм юм байхгүй. Тэгээд дээрэс нь тэр хүмүүс нь үнэхээр сайхан ааштай гоё ааштай хүмүүс, муслим шашинтай, исламын шашинтай. Тэгээд хэрэг төв баг гардггүй. Бид нар нөгөө нэг Мальдивын төв музей рүү орсон байхгүй юу? Тэгээд тэнд явж исэн чинь айгүй сонирхолтой үзмэр баг байхгүй. Түүх соёл баг байхгүй. Тэгээд тэгсээр нэ яг нөгөө музей дотор нэг юм нөгөө нэг дун хясаа одоо нэг тиймэрхүү зүйлээсэн. Тэгээд тэгсээр нэ тэр үндэсний музей дотор нь бас цагдаагийн музей байсан байхгүй. Тэгээд тэрнтэй үзэж танилцаад яг нөгөө нэг тайлбарлагчтай нь ярилцсан чинь бараг цагдаагийн байгууллага 1970-аад оны үед үүссэн гэсэн. Тэгээд хэрэг төв огт гардггүй, архи тамхи хэрэглэдэггүй тийм маш тайван улс байсан. Тэгээд дээрэс нь хүн ам нь болохоор ядуу хүн гэж байдгүй. Бүгд дундаж болон дундчаас дээш амьдралтай хүмүүс байдаг. Гудамжинд ингээд мөнгө гуугаа сууж байгаа хүн нэгч байхгүй. Хэрвээ та ингээд яг мал явахтын нийслэлээр ингээд талах юм бол эмэгтэйчүүд нь ингээд далайн эрэг дээрээ л яж байдаг. Хүүхдүүдээ амар гангалаад тий нөгөө гүнжийн палаж өмсгөл, бүсгэтээ гутал өмсгөл нүүр амын бодсон. Яг нөгөө нэг барбины гутал гэдэг чинь нэг юм жижигхэн. Тэгэл охтуудаа ингээд гангалцсан, жоохон хүүхдүүд айгүй гангалцсан. Ягаад тэгэхээр нөгөө муслим эмэгтэйчүүд маань юу хижабтай байдаг тий. Тийм болохоор миний ойлгосноор л хүүхдээ нөгөө жоохон хижаб өмсгөөс өмнө яг гой ганган байлгаа гэж боддог юм шиг лээ. Тэгээд эмэгтэйчүүд нь далайн эрэг дээр хүүхдүүдтэйгээ салхилаад байж байдаг. Эрэгтэйчүүд нь яг нөгөө нэг ажил өдөр тутмын ажиллаа хийгээд байж байгаа юм шиг санагдсан. Тэгээд айгүй тайван гоё ааштай хүмүүстэй тийм газар байсан. Ямар нэг тийм яг нөгөө аялал жуулчлал нэлээд өндөр хөгжсөн газруудад тэ зүүн өмнөд азар явхад аль болох их мөнгө салгачих юмсан тийм ингээд нэг юм хуурч галээд нь штэ. Ерөнхийдөө тэнд бол ерөөс тийм байгаагүй. Яаж тэр хугацаанд биднэрт юу үзүүлэх боломжтой вэ? Тэрийг үзүүлээд нэг юм цаанаасаа айгүй тусч тийм хүмүүс шиг санагдсан. Тэр нөө снорклинг дайвинг гэдэр ихэд ерөнхийдөө бол хэр байсан бэ? Тэгээд дээрэс нь за өртөг зардлын хувьд бас тийм магадгүй очие гэж байгаа хүмүүс хэд үт юм болоо гэж багцаад сонирхсож магадгүй. Бидний хувьд би болохоор снорклинг хийсэн. Манай хамт аялсан найзууд маань болохоор дайвинг хийсэн. Тэгээд одоо бодоход $40 орчим хийсэн юм дайвинг. Тэгэхэд Индонезийн Балид бол $40 хийжээч дайвинг хийхгүй. Тэгсэн хэрнээ юу гэх Мальдивт дайвинг хийсэн, Балид дайвинг хийсэн хоёр бүр шал ондоо. Ягаад тэгэхээр Мальдивын загаснууд нөгөө яг нөгөө Немо дээр гардаг шүү дээ. Том загаснууд тэр нөгөө нэг далайн нилээ ястнэлхий гэл нэг юм загаснууд байдаг шүү дээ. Тэд нар бүр ингээд экстра том юм хэмжээтэй. Бүр амар том хэмжээтэй. Тэгэл ус нь бүр үнэхээр тунгалаг. Тэгээд юу гэх дайвинг хийх, снорклинг хийх хоёр шал өөр ахгүй юу? Снорклингийн дээгүүр хөвөн дээгүүр явдаг. Тэгээд дайвинг нь бүр доршоо орж загас хардаг байтал би снорклинг хийсэн хэрнээ ийм том ор загас харсан. Акул. Тэгэл нөгөө нэг загаснууд ингээл тэгэл юу гэх би хизээч амжилтлаа тийм гоё газар снорклинг хийж үзээгүй. Юу гэх тэгээд би ганцаараа снорклинг хийжсэн болохоор нөгөө нэг хүмүүсээсээ жоохон холдсон. Тэгээд явжсэн амар том акул харсан байхгүй цагаан өнгөтэй. Тэгээд гинт харангуйтаа яана одоо гинт нөгөө нэг хүний үнэр мэдрээд над дээр хурцээд хацчихыг гэж тэл жоохон ингээл цаашаа сэлээдсэн чинь хажуугаар хоёр хүн ингээд снорклинг хийгээд өнгөрөөд тэсний тэр загсыг хөөгөөд явдсан байхгүй юу. Гинт за энэ аюулгүй юм байна гэж бодоод тэгээд хойноос нь хөөгөл хараад тэр мэдрэмж амар гоё байсан. Тийм. Одоо нэг ресортуудын талаар ярил л да. Ресорт ер нь яг ямар байсан бэ? Үн хөлсөө бас гэдэг. Магадгүй хосуудад юу гэж байна. Тэнгүүт одоо аль одоо маш олон ресорт бол байгаа л байна. Аль нэг гэж юу шинэ удаа жишээ
гэдэг болохоор яг тухайн явах гэж байгаа хүмүүсээсээ бас хамаарна хаа өөрсдөө сайн судлаад яг хаашаага явахаар шийдэж болно. Гэхдээ ихэнх резортууд нь хоорондоо төстэй юм байлээ. Би нэг дээр нь л оцсон гэхдээ яг зурган дээр шиг газар. Тэгээд тэнд очиход болохоор амарч байгаа хүмүүс нь болон тэнд ажиллаж байгаа хүмүүс тэр нэг vibe байдаг шүү дээ. Тэр vibe нь айгүй тийм тайван. Зүгээр л яг жинхэнэ ирэг дээр ингээл бич дээр ингээ хөвтөж юмар л газар байсан. Тэгээд бид нэр болохоор нэг өдөр резортод байсан. Амраад тэгээд яг зурган дээр шиг гоё газар очиод снорклинг хийсэн бас тэр нэг багцд нөгөө орчт юм лээ снорклинг хийгээд хэрэв боломж байвал пүүлд нь сэлээд тэр нэг гоё байшингуудыг очиж үзээд тэгээ хэрвээ боломжтой бол өдрийн хоол идээд тех бүх боломжууд байд юм лээ. Тэгээ заавал нэг $700-800 төлөөд нэг хоног нэг одоо ганц 2 хоног шаардлагагүй өдрөөр ч гэсэн очиж үзэх боломж бүрэн байдаг юм лээ. Гэхдээ яг тийш очихдоо сайн судалж иж очих хэрэгтэй. Ягаад тэгэхээр зарим газар нэг юу гэдэм бэлээ яг нөгөө үндсэн иршлийн мэдгүй нэг юм усны онгоц өгдөө штэ. Усан дээр шууд газарддаг. За ямар ч тийм байгаа би бас мэдэхгүй л байна. Ер нь бол ихэнх резортруудгаа шууд нөгөө нэг нисээд тийм усан дээр газарддаг онгоцоор дугаад явд юм бэлээ. Бид нар болохоор шууд заваар резорт руу явсан байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэг тэр тээврийн хэрэгслээсээ болоод ч юм биднэрийн харцангуй хямдхан туссан. Тийм. Заваар бол бүр гоё л багтаа тийм. Тийм. Гэтэ Мальдивт болохоор юу байдгүй юм лээ нөгөө нэг зүүн өмнөд Азад ч борооны улирал, хуурай улирал гэх хоёр улирал байдаг тийм. Мальдивт дэлхийн дулаар талаас болоод яг тийм улирал гэж байха болцсон. Бороо хизэл бол хизээ орно, орохгүй нэг тийм сонин юм бэлээ. Тэгээд бид нэр очих үед болохоор борооны улирал биш гэрнээ зарим өдөр бороотой, зарим өдөр нартай тийм байсан. Тэгээд дээрэс нь нэг юм хэлэхэд дэлхийн дулаарлаас болоод Мальдивыг живж байгаа гэж хүмүүс ярьд юм билээ. 20 жилийн дараа Мальдив бараг оршин тогтнохгүй. Ягаад тэгэхээр далайн түвшин нэмэгдээ тэр жижиг арлууд байхгүй болно. Тийм болохоор устгаас өмнө очиж үзээсэй л гэж хүсэж байна. Тийм. Тэгээд хамгийн анх би нэг найзтай хэлсэн байхгүй Сингапур найзтай би одоо 7 сард Мальдив явах гэж байгаа гэдгсэн чинь хөө чи явж явах чинь би зөвхөн хүнтэй гэрлэгээрээ л явна, баг сараараар явна гэдгчээсэн. Ерөөсөө тех шаардлага байхгүй. Ягаад заавал тех ёстой гэж тий залуу байгаа дээрээ бүр очиж үзэх хэрэгтэй л газар юм шиг санагдсан. Тий. За. Мальдивт тэгээд ер нь бол хэд хон бол зүгээр юм байна санагдсан ч за 7 хоног ч таад бол ер нь бол 5 хоног юм байна. Тэгэхээр дараагийн явах гэж байгаа хүмүүс зөвлөхөд бол миний хувьд л яг 5 хоногод л хангалттай юм шиг санагдсан. Ягаад тэгэхээр нэг залуу хүмүүсийн хувьд тий бас нэг юм шоу цэнгэнгүй аялал бол бас баг зэрэг утгаартай тий тэр нь яг айгүй хэмжээгээр алкогол хэрэглэхтэй гол нь биш нэг юм гоё фан байдаг нэг тийм үе байдаг шүү дээ. Тэгэхээр Мальдивт огт тийм юм байхгүй. Ягаад тэгэхээр муслим шашинтай орн. Тэгээ Мали гэдэг тэр нийслэлд нь ямар нэг байдлаар алкоголны төрлийн юм огт зардггүй. Тийм бар клуб юу ч байхгүй. Тэгээ жуулчдад зориулсан юм байхгүй. Байхгүй. Тэгээд яг тэр нь хаана байдаг гэхээр нөгөө нэг үнэтэй резортууд дээр байдаг байхгүй юу? Хэрвээ та тэр үнэтэй резорт дээр байрлаж ивэл цаана нь одоо бүх зүйл байгаа. Гэхдээ Мали хотод байхгүй. Тэгээд бидний хувьд яг нөгөө нэг Мали арлын хажууд хүлхүү Мали гэдэг нэг арал байдаг. Тэнд нь онгоцны буудлын байдаг. Тэр арал дээр ганцхан ширхэг зочид буудлага. Тэр зочид буудлын жижигхэн бар байдаг. Тэгээд бид нэр ингээд залуу хүмүүсэндаа гэдэг тэр бард нь очиод тэгээд 3 литр пивийг $49 авч уусан. 3 литр. Тийм. $49 тийм манайч 100 гэдэг. Харин 3 литр пив. Тийм. Тэгээд яг нөгөө нэг залуу хүмүүс юм чинь нэг тэр талаараа нэг хөгжилтэй бай гэдэг юм бол Мальдив 5 хоногт хангалттай. Тэгээд өөр газар очиод гоё хафан байх боломжтой. Тэгэхгүй яг 7 хоног ямар ч зөвхөн тэндээ байвал үнэхээр утгартай яг үннийг хэлэхэд. Тийм. Гэтэ тэр нь ч гэсэн бас нэг шинэ экспириенс байсан л та. Тий, сонирхолтой шүү дээ. Хаа чи юу хэдүүлээ явсан бэ? 8 улаа явсан. Тий. Хэдийн эрэхтэй хэдийн? Нэг эрэхтэй 7 эмэгтэй. За. Тэгээд бас нэг сонирхолтой зүйл гэхэд Мали гэдэг нийслэл байгаа тий. Мали хотын нэг захаас нөгөө зах хүртэл хөлөөрөө явган алхахад 30 минут алхах нь. Тийм жижигхэн хот. Тий, нийслэл нь шүү дээ. Тий. Тэгээд тийм газар. Тэгээд ерөөхдөө маш тайван. Тэнд очиж гэж бодож байгаа хүмүүсээ бол энэ одоо юу гэх нөгөө нэг төсөөллөө одоо юу гэх
ийм байдаг шүү гэж одоо нэг тийм төсөөлтөл явсан гэж хүсэж байна тий. Бид нэр ерөөсөө тийм гэж мэддэггүй байсан. Тэгээ дээрээс нь Мали хотод нөгөө муслим шашинтай болохоор бикинитэй явж болохгүй эмэгтэйчүүд маань одоо эргээр нь нийслэлд нь бас хажуудлынх нь хөлхмаалээ гэдэг. Ер нь бол тийм паблик resort-уудаас бусад газар бол ер нь болж байгаа. Болохгүй. Тийм. Тэгээ яг яагаад тэгж юм хэрвээ там бикинитэй явах юм бол шууд шоронд орно. Хэрвээ би бикинитэй тэнд яваад цагдаад баригдах юм бол шууд шоронд орно. Яагаад гэвэл тэдний шашныг нь хүндэтгэх ёстой. Тийм байгаа. Тэгсэн хэрнээ яг Мали хотын хажуудлын арал дээр нь яг тийм турист бич гэдэг юм лээ. Travelers лөө аялагчдад зориулсан. Тэгээ бид нар тэнд нь очиод бикинитэй явсан чинь биднээс өөр нэг ч хүн байгаагүй. Тийм жуулчд ер нь бол жуулчд ховортой юм шиг санагдсан. Голоо ихэнх нь баг resort руу явчихсан. Тийм resort руу яваад гэсэн хэрнээ resort-д очиход ч гэсэн тэнд нэг хүн байгаагүй. Тэгээд эндээс нэг юм гаргалгаа хахад ерөнхийдөө хүмүүс яг зүгээр л яг амрах гэж л очдөг. Яг жинхэнэ утгаараа амарьяа л гэж үйл Мальдив руу явах хэрэгтэй тийм газар шиг санагдсан. Яг бикинигээд асуух бас нэг зүйл бол за яг өөр нь Мальдивт өөр яг юм одоо этикгүй юу юм бэ тэгж болохгүй ингэж болно ч тийм тиймэрхүү зүйлсэн бикинигээс гадна тийм анзаарчихсан. Тэгж болохгүй юм л шүү. Одоо Мали хотод болохоор алкогол хэрэглэж болохгүй. Яг нөгөө нэг тамхи бол бас тамхиг хэрэглэж болно, алкогол огт хэрэглэж болохгүй. Өөр нөгөө нэг хитрхи задгаа хувцастай бас явж болохгүй. Тэгээд эрэгтэй эмэгтэй айлал нь дээрэс нь юу гэдэг юм бэлээ сүм хід рүү ороход нөгөө нэг яг зүүн өмнөд Азад аягүй хөдөг те сарунг гэдэг нэг юм алчуур бодог. Тийм алчууртай тэгээд мөр цээж ил гаргаж болохгүй сүм хід рүү ороход ерөнхийдөө тийм лээс өөр нэг хориглоод авах зүйл байгаагүй. Тэгээд Мальдивт хамгийн сонирхолтой санагдсан юм нөгөө дурын нэг супермаркет орлоо гэж бодъё тий. Тэгэхэд тэнд байгаа бүтээгдэхүүнүүд нь дандаа Европоос ирсэн эсвэл Австралиас ирсэн нэг айгу чанартай хүнсний бүтээгдэхүүнүүд байт юм лээ. Тэгсээр үн ханш бол хямдхан. Тийм газар. Тийм импортын тэгсэн мөртлөө айгу чанартай бүтээгдэхүүнүүд байгаа байхгүй. Зүгээр л нэг одоо хятадын ямар нэг зүйл биш. Австралиас ирсэн, Европоос ирсэн, Америкаас тэгж импортлж оруулж ирсэн бүтээгдэхүүн, хүнсний бүтээгдэхүүнүүд хэрэглэдэг юм билээ. Тэгээд Мальдивчуудын өөрсдийнх нь хэрэглэдэг юм гэвэл коконат байна. Загас байна. Тэгэл болоо. Энэ хоёр нь өөрсдийнх нь бүтээгдэхүүн тэгээд өөр юм байхгүй. Хоолн дээр тэгэхээр чинь та хэд ерөнхийдөө ямар их байсан? Хоолны сонголтын үед. Ихэнхдээ карри байсан. Тийм. Яг тэр зүгийн би нөгөө хамгийн сүүлд сая Шри-Ланка удирсан. Тэгээд Шри-Ланкад очсон чи яг тэнд идсэн хоолтой маань л адилхан. Непал явсан чи яг Непалд идчихсэн шиг карритэй тэгээ нөгөө нэг наан гэд талах байдаг шүү дээ. Тэгээд нарийнхан будаа эднэр ерөнхийдөө тиймэрхүү төрлийн хоол идэх юм лээ. Гахааны мах идэхгүй муслим болохоор тэгээд загсаа идэн дахиад идэн бүгдээрээ карритэй тийм хоолнууд байсан. Тэгээд коконатаа уугаад загсаа идээд тэгэл юм да. Цавцаа ингээ хажууч яг ингээ яриа сууж бүр ингээ бүр аялын ирцэгч бүр ингээ амар цэнийг авцсан бүр ингээ яхансан ингээ амар гоё юм л да. Би ч бүр аялах гэсэн. Бүр Мальдивч бүр явмаар санагчлаа. За. Заавал явах хэрэгтэй. Харин би яг чиний хэлснийг сайн бодохгүй. Заавал ингээ гэр бүлээрээ гэж жаад явах хэрэгтэй юм. Эсвэл хосороо гэж жаад явах хэрэгтэй тэгж хүлээх биш те. Зүгээр явмаар байл явчих гэдэг тэр нэр бас бодмоор л. Би бол яг л тэгж үзсэн. За гэрлүүл заавал Б.Сарантуяа Мальдив дэмгэрүүлнэ гээд. Тэгээ үнэхээр Б.Сарантуяа тэмдэглэмээр байл дахиад очиж болно шүү дээ. Ягаад үгүй гэж тий. Тэгээд гэхдээ би бас тэнд очиод нэг юмыг ойлгосон байхгүй юу? Хэрвээ та ингээд цаашдаа аялье гэж бодож байвал тий. Хэрвээ тэгж бодож байвал Мальдив руу хамгийн түрүүнд битээ яваасаа гэж хүсэж байна. Яагаад вэ гэхээр миний хувьд яг хөө миний хамгийн анхны аялж байсан газар Индонезийн Бали байсан. Тэндээсээ би Балид очиод ямар гоё юм бэ гэж бодож байсан. Дараа нь Филиппин очсон. Филиппинд очиод ямар гоё юм бэ гэл. Тэгэл Тайланд очиолаа гэл. Тэгээ явж гад одоо нэг юм шатаар ахсан байхгүй юу? Тэгээ Мальдивт очивол тэр бүх газраас хамгийн гоё байсан. Тэгэхээр хэрвээ та хамгийн түрүүнд Мальдивт очихчих юм бол бусад газрууд нь ийм болно гэсэн үг. Тийм болохоор шатаар нь ахиулаад яваасаа л гэж хүсэж байна. Тийм. Дараагийн аялал юу хаашаа төлөвлөж байна? Одоо ямар ч сар авал амрах юм те. Тий, ерөнхийдөө яг нэг сар амарна. Яг ямар нэг байдлаар аялал зохион байгуулахгүй. Гэхдээ би өөрөө төлөвлөж байгаа нь болохоор Казахстан явъя гэж бодож байгаа.
ямар нэг зөвхөн өөрөө нэг найзтайгаа хоёлаа гурлаач гэж магтгүй. Гурлаа. Аялдаг хоёр найз охин маань байгаа. Бид гурлаа Казахстан явна. Хэрвээ Казахстан орчвол Кыргызстан орноор байна. Кыргызстан орчвол цаашаа Иран явчмаар байна гэж бодож байгаа. Гэхдээ яг нөгөө групп аялал биш яг өөрсдөө найзуудаараа явна. Хэрвээ ийшээ явахгүй бол 9 сард ерөнхийдөө Мальдив руу дахиж явъя гэж төлөвлөжсэн боловч баг хараахан бүрдэхгүй байгаа учраас маршрутаа өөрчлөөд 9 сарын сүүлээс дараагийн аялал групп аяллаа зохион байгуулна. Тэр хүртэл өөрөө өөрийгөө гоё баярлуулад амраагаад өөр тийш явна. Тий. Зүгээр би чам зүгээр нэг үгэлээд амар атаарч байгаа байхгүй юу. Ингээд өдөр тутмын амьдрал нь тий ингээд аялал тэгэл ингээд магадгүй зарим хүмүүс бүх насаараа ингээд мөрөөдөж байгаа шүү дээ. Ингээд аялахаасаа ингээд эсвэл Мальдив руу ингээд мөрөөцөөр байгаад ингээд магадгүй ингээд мөрөөдлөө биелүүлж чадахгүй байдаг хүмүүс байдаг тий. Тэгтэл чи зүгээр л за бидээш нэг бодлоо яг амар хөнгөмсөж сонсож байгаа. Нөгөө талаар нөгөө хүн гээд нэг гоё хүсэл мөрөөдлөө ингээд биелүүлээд амьдч авч амар гоё. Гой санагддаг байхгүй бас амар атаарх цагаа атаарх. Тэгээд яг ингээд эндээс юу бодож байсан бэ гэхээр асуумаар санагдсан зүйл нь яг ингээд за Мальдив явчаад ирсэн сараа одоо яг яаж жимигээрээ өөр харж юм тийм үү. Зөвхөн Мальдив ч ер нь ингээд аяллаад ингээд яваад гэхээр өмнө нь бас сараа бас манай дугаар дээр орж исэн. Тэгээд яг тэр үеийн сараа өнөөгийн сараа хоёр юун дээр юу өөрчлөлтсөн. Мэдээж шинэ орон шинэ газар үзэл ингээд бас ян тодорхой. Тий. Миний болохоор яг ганцхан Мальдивчтэй хамгийн сүүлд Шри-Ланк явж ирээд ерөнхийдөө аялал болгоноосоо би зөндөө их зүйл сурдаг, туршлагачдаг. Туршлагагүй байдлаасаа болоод ч юм ямар нэг төлөвлөгөө буруу байснаас болоод маш олон нөгөө асуудал бэрхшээлүүд үүснэ л дээ тий. Тэгээд аялал явж ирэх болгонд бол нэг шинэ туршлагатай болж ирдэг. Тэгэхээр тэр үеийн сараа одоогийн сараа хоёр туршлагатай л болсон баг та. Илүү туршлагатай болсон. Тэгээд илүү их гоё зүйлс үзсэн, илүү их аз жаргалтай болсон юм л үү тий. Тийм л. Одоо нэг 25 нас гэдэг нэг зорилго бодсон. Одоо хэдэн улс дээр явж байна? Одоогийн байдлаар 23 улсаар аялчихсан байгаа. Одоо 2 л дутаагаа. Тэгээд яг нөгөө түрүүний төлөвлөжсэн болохоор Казахстан, Кыргызстан 2 гэжсэн бол яг хамгийн сүүлд манай хамт аялсан хүмүүс хэлсэн байхгүй чи 25 дахь улс дээр Кыргызстан явж явах гэдэг нэг тийм гоё онцгой газар байвал гоё юм шүү гэж хэлсэн. Хойд Солонгос ч юм уу, Иран ч юм уу, Израиль ч юм уу тий нэг тийм их хүний очиод байдгүй газар ялангуяа яг төрсөн өдрөөрөө яваач гэж хэлсэн. Тэгээд харин одоохон тэгээд энэ төрсөн өдөр бол хараахан болоог байгаа. Тэгээ би өчигдөр 2 хоногийн өмнө надад найзууд маань тэгжилсэн болохоор би шийдвэрээ хараахан гаргаж амжаагүй байна. Тий. Ямар ч лсэн Казахстан явна. Тэгээд дараагийн улсаа тэгээд шийдэг байгаа. Тэгээд эмэгтэйнээс насын асуудал үлээ. Гэтэ энэ жил 25 юм тий. Тий. Дараа жил аваад тэгвэл дахиад жилийн цай. 2 сард 25 хүрэх байхгүй. 2 сар гэдэг чинь одоо чинь 9 сар 4 сар 6 сар гэж юм. Тий. Хагас жил явах зам. 2 ороод юу юм бэ? Харин тий. Тийм тэгэл. Зүгээр энэ зорилгыг ер нь яг хэзээ тавьж ирсэн бэ? 25-аас 25-аас гэх. Энэ зорилгыг яг өнгөрсөн жил 9 сард тавьж ирсэн. Тэгээ тухайн үедээ би 11 улсаар аялсан байсан юм байна. Тэгээд 9 сард ягаад 9 сард 11 улсаар аялсан байжгаад одоо 23 болсон байгаа. Тэгэхээр нэг жилийн дотор за нэг жил гэж үдээ тий 12 улсаар аялсан гэсэн үг нэг жилийн дотор. Тэгээд тэр нөгөө нэг 11 улсаа болохоор бас нэг жилийн дотор байхгүй. Тий, ер нь тий. Тэгэхээр сүүлийн миний хувьд болохоор 2015 оны 7 сараас эхэлж аялсан байхгүй. Тэгэхээр одоо ч 2017 гэхээр сүүлийн 2 жилд 23 улсаар аялсан гэсэн үг. Зүгээр одоо ингээд мөрөөдөл чинь ингээд биелэхэд 20 улстай байна. Яг ингээд одоо яг юу бодог чинь нэрэл хөөх гэл заримдаа ингээд 25-наас really гэж бодчихсон. Харин би ерөөс яг одоо ингээд бодоод тахад миний бодсон зүйлүүд айгүй ингээд биелээд идэг. Юу гэх би хизээч юу гэх одоо жишээ нь Мальдив байна тий, Шри-Ланк байна, Непал байна. Энэ улсууд руу би ерөөсөө 2 жилийн би хизээч явна гэж бодож байгаагүй. Тэгээд шийдвэр гаргаад за би явна гэл за 25 улсаар 25 хүнээс аялна гэд тухайд юу ч одоогүй шийдвэр гаргацсан. Тэгсэн ирнэ ингээд билээлдэг. Тэр нь амар гоё. Тэрний хэллүү мэдгүй зүгээр л билээдэг. Би эсвэл айгүй хөдөлмөрлсөн юм уу мэдгүй зүгээр л. За зөө.
Би ч бүр гараад аялчмаар санагчлаа. Хашаашаа үзэггүйрээ ч тийм. За ер нь бол ингээд дэрэлсэн маань өндөрлөх тийшээ андж байна. Тэгээд маш их баярлалаа. Тэгвэл амар их уран зориг ачлаа. Эсвэл бүр аялахсаа гэж бодоод. Тэгээд бас нэг зарын чанартай нэг юм хэлхээ марч хагасаа өдөр бас манай уулзалт Дэлхийгээр Аялагчдын клубын уулзалт болд. За сард нэг удаа болж байгаа. Тэгээд энэ удаагийн 3 дахь уулзалт манай хагасаанд болж байгаа. Тэгээд сараа маань бас за Мальдив орны талаар тэгээ Шри-Ланк нэг нь Непал, Мьянмарын талаар энэ дурын улсын талаар товч одоо бяцхан лекц бас хийн. Тэгээд бас манай ивент дээр ирцээгээрээ ивентийн зарыг бас группийн маань ивент хэсэг рүү ороод үзээрэй. За мөн ер нь бол энэ видеонод ор юу тавьчих идэл линкийг бас тавьчих. Энэндээс ороод мэдээллийг аваарай. За тэгээд дараагийн аялал чинь бас амжилт хүсье. Тэгээд нэг сар сайхан амраад тэгээд дараагийн аялал 25-наас 25 дахь улсынхын чинь дараа бас яриа авч болох юм байна гэж бодлоо. Ер нь цаашдаа төлөвлөсөн зүйлс зөндөө байгаа. Тэгээд пэйжийг маань лайк дараарай, нөөмэд гэсэн үйл гээд байгаа. Тэгээд тэндээ бүх мэдээллүүдээ постлж чинь. Аяллахаа туршлагыг хуваалцсан. Тийм. Тийм байгаа. За цаг гаргаад ирсэнд маш их баярлалаа. Тэгээд энэ удаагийн дугаар нь өндөрлөж байна. Тэгээд дараагийн дугаарт түр баяртай. Дараагийн удаа бол 19:30-аас явах бахаа. World Wanderer